За сам битгэн үүдэгчтэй өнөөдөр юм шүлтгэн. Second зэ орсон байгаа. Аа тэгээд хамгийн гол гой зүйл бол бодоттой болсон байгаа. Би яг өөрхөө нэг гол аккаунт нэг яг макс аккаунт дээр чимс таарсан чи буддаа байгаад дааш төр аккаунт банд буддаа байгаа. Тэгээд энийг өө төгцөн. За гол зүйл. Эдэн итгэс өмнө нэг мэйгээтэй. Бөөнөрөө далчих юмц. Одоо нэг ганц дарах бөөнөөс л та. Юу нөө оо заас моны өглөө. Буддаатай бач гэвэн. Энд бол. За эдэл тэгээ буддаа идэ даа. Одоо буддаа итгэс өөр юу ч хийхгүй шүү. Яа, буддаатай болсон. Let's go. За одоо буддаагаа идэл эцгий. Ням, ням, ням. Оо хайтен power. Оо, thanks. За стацаа идэл телефонд. За. Ингээл та. Мянх. Мянх 800-ийн зоо. Милээдээ игээд үлдсгэн стач. Ээ болно яг. За. За нэг юм их үзье. За нэг юм их үг. За замаар бас зүгээр явахгүй чест мист аваад юмаа. Флут энэ төр олох юмс. Флут энэ төр харагдахгүй юм да. За эдгэр буддаа зи скил дарахаас өмнө энэ авьяаж оох юм уу минь хүчээ. Хал чес ядж болчих вий дэж. Дараарэ хал чес харагдахгүй л байна. Тэр хал чес биш яа. За энд хал чес бол энд нэг чес байна гэхдээ авчи. А энд ч нэг юм байгаад ийм хаа нэлээ байдаг. Энтийг байгаад тийм да. А энд яг энд шүү дээ. Яг болохгүй. Ой. Ай, money money. Money money. За эдлээ. За угаасаа гол ижил уу орно шүү. Угаасаа гол ижил бол level fan. Level нэмэл. Ер нь бол level л нэмэ шүү. Оо, dark. Jesus waterkun бүгэл л ижилд. Waterkun бүгэл л ижил. За, бодо аврагасагаал. Яа. Одоо эдлээгийн аавра бол томорно. Яй, за ингээл одоо би буддаага авикэн хий нэхлээ бас буддаатай бачка байдг хүн одоо. Миний уг нь можжууд төр мамахт идсэн байгаа. Тэгээ буддаа идэхээр хайлан чимсэн байдаг. За. Одоо энэ төлөндөө. Одоо юу н спид явуулъя. Спид. Тэгээд үзэгчдийн үеийн удаагийн хөвлөлийн энэ үед дуусчих. Ягаад энэ удаад ийм баглын үйл явц дуусчих байгаа вэ? Одоо ингээд өрөө олж байгаа. Тэгээд манай ээж аваад ийм. Тэгээд би одоо жоохон босч байгаа. Завгүй болчих. Өөрөө бас завгүй байна. Одоо өөрөө бас завгүй болох гэж байна. Тэгэхээр өнөөдрийн хөвлөлийн энэ үеийгээ дуусчих. Тэгээд дуусхаа сүмэн. Оо, сайн. Мэй хоёлыг авчи. Оо, энэ ах юм уу? Надаа байгаа байгаа. Аа. Авч тий. Тэгээ авал авч. За энэ нэг анхны юм байл хөтэ. Тэгээд хэдүүлээ дуусхаас өмнө юмигээр олтчих. Одоо хоёр олдох юм байна.
2 алдах буу юм байна. Оо, фрагмент. Дата фрагмент 2000 байна. PP гинэ. Наа. Чи магматай миний цус баг. За миний 31 минут. Би юмс нэг цаг маяг юм дарцсан юм аа. Зада. Энэ тагийн бичлэг энэ үгээр дуусах ээ. Саб болно. Тэ, саб болно, лайк хийдэг өөрөө. Тэгээд. Бич бич. Нэг минут. Энд чи харж байгаа юм байхгүй. Тэгээд дараагийн бичлэгээс би буудагаа авиг хийх баг. Тэгээд. Энэ тагийн бичлэг энэ үгээр дуусах ээ. Бичлэг таарсан. Bye bye.